Альва улс орны хөгжлийн гол хөдөлгөгч салбаруудын нэг бол яхарахгүй нефтийн салбар. Энэд онцгой салбарт ажиллаж хөгжлийн төлөх хөдөлгөөр бүрийг тэжээгч, нефтийн бүтээгдэхүүнийг түгээж байдлаараа шалган түгээх станцын түгээгч ажлын байр онцгой. Ийм учраас бид энэ удаад түгээгч ажлын байрыг танилцуулахар шийдлээ. Зам зуур зогсоод өнгөрөх, хөндөнгөөс өнгөц харахад энгийн мэд санагдах авч, онцгой бүтээгдэхүүнийг хадгалж түгээнэ гэдэг. Тийм ч амар ажил биш. Түгээгчийн ажлын байрн дээр ажилд орё гэсэн хүн бол бүрэн дундаас дээш боловсралтай, одоо ажлын арга дуршлахтай, гал хөдөлмөр хамгааллын аюулгүй ажиллагааг дээзэргээр хангасан, галын болон давтан зааварчилгаа одоо сургалтанд суусан энэ стейсийн түгээгчийн ажлыг хийж чадна гэсэн хүн болгонд манай компани бол нээлттэй байдаг. Мөн түнчлэн хариуцлагатай, харилцааны соёлтой, агаар ажиллах, тооцоолол бодох чадвартай байхаас гадна нэгтлэн бодох болон нефт бүтээгдэхүүний чиглэлээр ихтэй сургалт өгсөн бол давуу тал болдог байна. За манай шатхуун түгээх станцын түгээгч нь бол одоо хөдөлмөр хамгааллын аюулгүй ажиллагаа, галын аюулгүй ажиллагааг дээд зэргээр хангаж ажилладаг. А тэгээд энэ хөдөлмөрчдийг хөдөлмөр хэрэглэгчдийг досч үйлчлэх тийм юмд бол нэлээд сайн хэвссэн байх хэрэгтэй. Энэ нь бол тэр хүний онцлог тааруулсан зан араактарт харьтай тааруулж харьцаж өөрийнхөө зарж байгаа бүтээгдэхүүнийхээ чанарыг тайлбарлаж хэлэх тийм мэдлэгтэй байх ёстой байгаа юм аа. Хуваарийн дагуу түгээгч нь ажил эхлэхээс 15 минутын өмнө ирж хөдөлмөр хамгааллын хэрэгсэл, өмд, цанц, малгай, гутал, бараатай үед ус үл нэвтрэх цов, ажлын бэлээ зэргийг өмсөж ангирын тэмдэг зүүсэн байна. Шатхан түгээх станцын менежерс өдөр тутмын үйл ажиллагааны зааварчилгаа авч, зааварчилгааны дэвтэрт гарын үсэг зурсан байна. Ажил эхлэхийн өмнө гал унтраах хэрэгсэл бүрэн байгаа хэсэг, утсан холбоо, тохиолын системийн ажиллагаа, пост терминал, цахилгаан хэрэгсэл, тосолгооны материал, эд хөрөнгийн бүрэн бүтэн байгаа эсхийг шалгаж үзэн. Өмнөх ээлжийн түгээгчээс шатхан түгээх станцын дотор гадна талбайн цэвэрлэгээ үйлчилгээг хийсэн хэсэгт хяналттай байна. Бууж байгаа болон гарч байгаа түгээгчид менежерийн хамт ээлж хүлээлцэн журмын дагуу түгээгүрийн милийн заалт, бүтээгдэхүүний сав бүрт хэмжилт хийж, хувийн жинг үзэж тодорхойлно. Ээлжинд гарч байгаа түгээгчин түгээгүрийн дэргэд байж, хэрэглэгчийг тосон мэдчилж, ямар шатхуун хэдэн дүүргэнд авахыг асуун, үйлчилж дуусмагц милийн заалтаа харна уу, баярлалаа зэрэг үгийг байнга хэлж хэвшсэн байна. Ээлжинд гарч байх хугацаанд орлоготой үед менежерийн хамт орлогыг хүлээн авах журмын дагуу 15 минут зогсоосны дараа хэмжилтийг хийж, орлогын хоолойд буулгах шалангийг холбож, газар дуулгыг зааврын дагуу холбож, галын хор байрлуулж, орлогын дэргэд байна. Орлого бууж байгаа тохиолдолд түгээлтийг зогсоо. Ээлжийн түгээгч нь милийн тооцоо хийж анхны шатны бүртгэл маягт тэг нэг болон өдөр тутмын тооцоог хийж хөтлөн. Нэгдүгээрт нь одоо тамхи татах, ил гал гаргах. Хоёрдугаарт нь бол одоо энэ зам талбай, гарцууд чөлөөтэй байх. Гуравдугаарт галын аюулгүй ажиллагааг дээд зэргээр хангаж ажиллах. Дөрөвдүгээрт нь ямар ч үед галын хорыг чотомгоо эзэмсэн байх. Түнчлэн шатхан холилтгоос сэргийлэх, талоноор үйлчилж байгаа хэрэглэгчийн талоны хүчинтэй хугацааг шалгаж, тасалбарыг тасалж, жолоочд өгч талоныг мөнгөөр солих асуудал гарахгүй байх. Картаар үйлчлүүлж байгаа тохиолдолд картын хүчинтэй хугацаа, карт эзэмшигчийн овог нэр, машины дугаар, гарын үсэг, үнийн эсхийг шалгаж үйлчлэв. Мөн түнчлэн галын тухай хуулийн 16-1-1, 1-2, 1-3 заалтуудыг мөрдөж ажиллах ёстой. Жилийн дөрвөн өдрөд хөдөлмөрчдөд үйлчилж, халуунд халж, хөөтөнд хөрдөгч, ард түмнийхээ аль баймны олон ажлыг амжуулахад гар бие оролцдогоор шатхуун түгээх станцын түгээгчийн ажил бахарх уштай. Газрын тосны бүтээгдэхүүнийг зарна, хадгална гэдэг бол зүгээр нэг агуулах савд юм хадгалж байгаа, зарж байгаагаас бүр онцлогтой. Газрын тосны бүтээгдэхүүн хар алт зарж байгаагаараа бол ингэж зарж, ингэж борлуулж байгаагаараа бол бахархалтай байдаг юм аа. Хөндлөнгөөс харахад энгийн магад амар мэд харагдах авч галын аюултай онцгой бүтээгдэхүүнийг хадгалж, хамгаалж түгээх нь асар өндөр хариуцлагатайгаас гадна бэлэн мөнгөтэй харьцах, бусад техник хэрэгслийг эзэмших гэх хүн хүнээс авахч самба шаарддаг амаргүй ажлын нэг юм. Энэ л хариуцлагатай албыг хашиж байгуулгынхаа нүүр царай болон эх орныхоо хөгжилд хөв нэмрээ оруулж байдаг шатхан түгээх станцын түгээгчийн ажлын байрыг та бүхэн танилцууллаа.